2.6. Энэ хоёр. За, одоо эднээс дүгнэлт авна. За, Бас гэдэг чинь тэр хоёр дахь баг хоёр их. За, одоо чи хүүхдээ юм би чи хөнгөрсөн үү, зайд ямар болсон, юм төлсөн үү? Энэ одоо хоёр одоо өдрийн турш ямар хөө одоо үзүүлэлт чамд гарвал одоо энэ төр хийж өгнө шүү дээ. За, чи. Би болохоор зүгээр толгой эхний өдөр бол илүү, хоёр дахь өдөр бол өвдөж юм гайхалсан. Одоо бол толгой өвдөхгүй юм уу? Нэг өдөр бүтэн өвдөд. За, толгой өвдсөн шинж байна те. За өө. Тэгээ долоо удаа хүндэрсэн. Долоо удаа хүндэрсэн. За, за, энэ чи аягүй. За, чамайг байж байгаа. Шээлсэн, хөлөрсөн. Маш их хэмжээгээр шээлсэн, их хөлөрсөн. За өө. Гоё. За, толгой гоё ингээд гоё суларсан гэж шүү дээ. Нүүр гялалзаад гоё биш. А, нүүр нь гоё байна тий. А, зүгээр одоо бол чи доош тонгойд хуучин бол гүзээд байгаа тонгойгоо хаа үржээс одоо хаа үржээ тэр юу мэдрэмж байна. Одоо хаас энэ гүзээтэй жисэн одоо хоёр хил хасаад хүний тий одоо уян байна тий. За, тэр учраас бас цаашдаа одоо яг одоо өшөө цаана 7 хоног байгаа. 7 хоногт яг энэ маягаар маш хүчтэй явах юм бол энэ өлгөө 5 ил бол би бол мэдчихээн 5 ил хасна. За. За, 2.4, би энэ хүүхдийг мэдээд би хараагүй. Ямар гүзээтэй хүүхэн бэ гэж яг харж ирсэн энийг. Би өөрөө хэлсэн учраас мэдэж байна. За, одоо тэр өөрийнхөө тухай, за, өтгөн гаргасан уу? Өтгөн өчигдөр маш их гарсан. За, өчигдөр маш их өтгөн гаргасан гэж байна. Хөлөрсөн. Хөлөрсөн. Яг юу уулсны өдөр маш их хөлөрсөн. Монгол юу яасан эхний өдөр. Тэгээд одоо гарсан өөрчлөлт гэх юм бол юу яаж юм? Нэг гэдэс чинь ингээд сууд ингээд унжаад идэгсэн чинь өмнөд ингээд ингээд татагдаад цаашаа ингээд өөрийн нэг нөгөө нэг.